Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Та бүхэнд зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Resort World Тэрэлж хотелд дараах ажлын байранд ажилтан шалгаруулж авна. Зөөгч, ресепшн, үйлчлэгч, хотод захиалгын ажилтан ажилд авна. Утас 70 15 тэг тэг 88 89 тэг 7 97 21. 7 хоногтоо 1-ээс 2 сая төгрөгийн орлоготой 1.5 жилийн хугацаанд хөрөнгө оруулалтаа 20-30 дахин өсгөх боломжтой олон улсын хөрөнгө оруулалтын төсөлд хамтран ажиллахыг урьж байна. Жич сүлжээ биш, бидэнтэй холбогдож үнэ төлбөргүй зөвлөгөө авна уу? Утас 99 92 68 97 80 50 68 89. 10 дугаар хороолол доктор авто сүлжээний дэргэд зам дагуу жижиг дунд үйлдвэрлэл явуулахад тохиромжтой тус бүртээ 380 вольт халуун хүйтэн ус мозаикын шалтай 18 25 40 м квадрат талбайтай өрөөнүүдийг түрээслүүлнэ. Утас 99 тэг 8 86 49. Баянзүрх дөрөвт 350 м квадрат үйлчилгээний талбай зарах буюу түрээслүүлнэ. Утас 86 11 тэг 5 68 99 тэг 8 10. Хотын төвд 34 5 м квадрат офисын байр яралтай хямд зарна. Утас 86 11 тэг 5 68 99 90 тэг 8 10. Хаан уул дүүрэг 19 дахь хороолол 114 м квадрат офисын байр яаралтай хямд зарна. Утас 86 11 тэг 5 68 99 90 тэг 8 10. Хотын төвд 30 38 м квадрат офисын байр яаралтай хямд зарна. Утас 86 11 тэг 5 68 99 90 тэг 8 10. Mobicom-ийн дараа төлбөрт болон урьдчилсан төлбөрт бүх дугаарт орон тоо харгалзахгүй 700-аас 1 сая 200 хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Утас 99 60 21 68. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай үнэлгээ өндөр орон сууц хашаа байшин автомашин 99 11-т дугаар барьцаал зээл олгоно. Хаяг Баянгол дүүрэг баруун дөрвөн зам төмөр замын удирдах газрын замын хойно утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд зээлийг түргэн шуурхай шийднэ. Зээлийн хугацаа 12 сар хүртэл. Утас 70 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Орон сууц барьцаалан зээл олгоно. Хаяг Баянгол дүүрэг 20 дугаар хороо гурвалжин 2 төв 4 давхар 402 тоот Молор орд банк бус санхүүгийн байгууллага. Утас 88 тэг 6 88 14. Имбот авто ломбард нь орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд зээлийг түргэн шуурхай шийдэж байна. Утас 95 11 37 39 89 87 39 37. Mongolian Investment System компани таны төмөр хүлэг болон 99 11 88 11 дугаар барьцаалан хурдан шуурхай зээл олгоно. Хаяг Сүхбаатарын талбайн урд Ар Монгол Travel-ийн 304 тоод утас 88 11 81 70 88 11 81 72. Алт монет мөнгөн аяг мөнгөн эдэл ломбарднаас чөлөөлж өндөр үнээр худалдаж авна. Утас 88 71 41 41. Цагаан сараас өмнө машинтай болох гэж байгаа бол манай байгууллагад хандаарай. 3.3-аас 3.5 хувийн хүүтэй 24 сар хүртэлх хугацаатай лизингийн зээл олгож байна. Хөгжил финанс банк бус санхүүгийн байгууллага. Утас 99 тэг 1 20 92 94 тэг 1 20 92 11 33 55 55. Автомашин болон авто сэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Паркийн зүүн талд 2014 онд ашиглалтанд орсон үйлдвэрчин хотхон байрны 15 давхарт баруун зүг харсан хоёр өрөө маш дулаахан хотын төвийн бүхэлд нь дээрээс харах байрыг яаралтай хямд зарна. Утас 88 11 72 59 88 11 тэг 4 24. Барс захын хойно нэг өрөө байр удаан хугацаагаар түрээслүүлнэ. Утас 99 тэг 9 28 тэг 7. Таван шард 3 өрөө байр зарна. Маш хямд үнэ 70 сая. Утас 88 98 15 55 96 99 99 88. Улсын тэргүүний өргөмжлөлт Global Knowledge сургалт боловсролын төв нь математик, химийн хичээлийн хоцрогдол арилгах, анги түвшинд судлах, элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлтгэх, олимпиадад бэлтгэх сургалтуудаа элсэлт авч байна. Хаяг баруун дөрвөн зам Time Center 6 давхар 602 тоод утас 88 81 98 51 99 89 16 97. Фалаа сургалтын төв нь өглөө өдөр оройн шинэ анги эхлүүлэх гэж байна. Няриу нягтлангийн сургалт утсаар бүртгэл авна. Утас 96 33. 33 33 33. Sonic математик, физик, монгол хэл, англи хэлний сургалтын төв нь 3-аас 12 дугаар ангиудын хоцрогдол арилгах, гүнзгийрүүлэх, хаврын анги дэвших шалгалт болон элсэлтийн ерөнхий шалгалтанд бэлдэх сургалтуудаа элсэлт авч байна. Утас 99 26 44 82. Оч сургалтын төв та бүхнийг экскаватор болон ковшин операторын хосолсон болон алт угаагчийн 20-30 хувийн хөнгөлөлттэй 14-45 хоногийн мэргэжил олгох сургалтуудад хамрагдахыг урьж байна. Утас 99 37 82 79. Үүрийн гэгээ сургалтын төв нь ерөнхий боловсролын сургуулийн 1-ээс 12 дугаар ангийн сурагчдын хоцрогдлыг богино хугацаанд арилгаж, төвшин ахиулах, гүнзгийрүүлэх чанартай сургалтуудыг явуулж байна. Утас 98 07 55 88 91 19 11 98 99 13 20 74. Герман хэлний анхан шатны бэлэгтэй групп шинэ сургалтандаа бүртгэл авч эхэллээ. Утас 99 69 69 6 70 12 69 6. Герман улсад нэг жилийн хугацаанд хамгийн хямд зардлаар хэл сурмаар байна уу? Тэгвэл та олон улсын соёлын солилцооны эпэр хөтөлбөрийг сонгоорой. Naturschutz Монгол компани утас 70 12 69 6 99 69 69 6 99 7 69 6. Дээр үеийн бурхан тахил, том жижиг зурмал зургууд, мөнгөн эдлэлүүд, шүр, хэт хутга, судар, домб, завьяа, савсуулга, авдар ширээ, бусад эртний эд зүйлсийг өндөр үнээр худалдаж авна. Утас 99 9 24 29. Манай хамт олон хивс дороож, буйдан, матрас дуудлагаар болон өөрийн байрандаа цэвэрлэж байна. Албан байгууллагуудтай гэрээгээр болон бартераар үйлчилнэ. Утас 88 04 46 47. Sonic Education компани дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээ хийнэ. Компьютерийн програм хангамж, системийн суурилалт хийнэ. Техник хангамжийн гэмтэл оношлон засварлана. Утас 88 81 20 99. Олон жилийн туршлагатай Нандин компани хамт олон танай хивс хивсэнцэр дороожийн цардуул гэмтээхгүй, шалбаад норгохгүй, гэрт нь болон өөрийн байрандаа авч цэвэрлэн хатааж өгч үйлчилнэ. Хаягаар очиж авч буцааж хүргэж өгнө. Утас 89 42 02 44. Манай компани гал тогооны тавилга болон хувцсны шкаф, үүдний өлгүүрийг чанарын өндөр түвшинд хийж гүйцэтгэнэ. Утас 99 99 6 54 99 4 72 16. Компьютер дуудлагаар форматлна. Хэрэглээний болон вирусын програм багтана. Үнэ 15 мянган төгрөг. Утас 99 79 97 85. Строп зарна 28 тонн 50 тонн 8 м урттай даацын строп зарна. Утас 99 12 32 93. Заяа Түвшин Travel компани дараах улсуудад болох барилга, уул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч сувилагч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани нь албан ёсны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99 5 21 38 86 86 21 38 70 21 38. Цагаан сараар гарах аяллуудаа урьж байна. Ингээд тулаг компани утас 32 22 50 70 12 22 50 99 11 99 38. Ланд 80 100 105 200 Lexus 450 470 570 Япон Солонгос Герман машин худалдаж авна. Утас 89 98 63 64. Хөөсөнзөр сэндвич хавтангийн захиалга байнга авна. Бэлэн байгаа ханын болон дээврийн сэндвич хавтан, дээврийн нугалаатай төмөр төрөл бүрийн хэмжээтэй хөөсөнзөр хавтан зарна. Утас 91 85 50 50 98 70 3 30 88 45 71 37. Хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр авна. Төрөл бүрийн ёмкос, ширэм турбай, хөнгөн цагаан, зэс, гуйл, аккумулятор бүх төрлийн хаягдал төмөр хаягаар очиж өндөр үнээр худалдаж авна. Утас 96 65 51 92. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палк зарна. Утас 88 11 тэг 52. Өвөрмөц давтагдашгүй загвартай Бат бэх хашааны 20-ыг харьцах 40-тэй гоёлын энгийн гидро шахалтай блокууд зарна. Утас 86 86 40 40 95 86 40 40. Алтны уурхайн тоног төхөөрөмж зарна. Бүх төрлийн скруббер хийн төлбөрийн нөхцөл дээр нь ярилцана. Утас 99 16 56 57. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.